Төрийн дарга их мөшөтэй. Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-ийн 5 дахь хэсэг, 72-р зүйлийн 72-ийн 2 дахь хэсгийг үндэслэн Төсвийн байнгын оронс боловсруулсан хууль батсан талбагдуулан авах харамжийн тухай Монгол Улсын их хурлын тогтоолын нөслийг Төсвийн байнгаараа 2023 оны 6-р сарын 15-ны өдрийн хуралдаанаар хэлцлээ. Монгол Улсын 2023 оны төсвийн тогтоол хийхтэй уялдуулан үнийн өсөлтөө сэргийлэх, инфляцийг тогтворжуулах, бууруулах чиглэлээр төлбөрийн хэвшлийг сайжруулах, инфляцийг бууруулах чиглэсэн төсөв мөнгөний бодлогын тохиргоог тухай бүр авч хэрэгжүүлэх, хүнсний бүтээгдэхүүний эрэлт нийлтийн хангалтыг харгалзан татварын уян хатан бодлого босруулж хэрэгжүүлэх, түншлэн төрийн албаагчийн цалин өс албан тушаалын цалингийн хэмжээ сүлжээг зохицуулж байгаа холбогдох хууль тогтоомжийг төрийн албан тухай хуулийн 4-ийн 7 дахь хэсэгтээ нийцүүлэн 25 оны 1-р сарын 1-ний өдрөөс өмнө өөрчлөх саналыг босруулж шийдвэрлүүлэх асуудлыг тус тус засгийн газарт алдахаар Монгол Улсын их хурлын тогтоолын төсөлд тусгасан болно. Байнгын оронны хуралдаанаар тогтоолын нөслийг нэгдсэн хуралдаанаар хилцүүлэхийг байнгын оронны хуралдаанд орсон гишүүдийн олонхан дэмжсэн болно. Хууль батсан талбагдуулах харамжийн тухай Монгол Улсын их хурлын тогтоолын нөслийг та бүхэнд хүргэсэн болно. Улсын их хурлын эрх мөшөдөө хууль батсан талбагдуулах харамжийн тухай Монгол Улсын их хурлын тогтоолын нөслийн анхны хилцүүлгийг явуулсан талаар Төсвийн байнгын оронд санал өгнөлтөд хилцэн шийдвэрлэж ихийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.